Бүтээгчдийн үйлдвэрлээс үндэсний үйлдвэрлэгч рүү. Тэгээ баялаг бүтээгчдийг дэмжин төслийн цааш шинэхэн дугаар үзэгч тавханд хүрч байна. Энэ удаа дөрвөн төрлийн амталсан махыг зах зээлд нийлүүлж байгаа Өөдлөн Дэвжих компани үйл ажиллагааг танилцуулах гэж байна. Та бүхний сайн мэдэх кальбижим, тогтворотан зэрэг амталсан махыг зах зээлд нийлүүлж үйлдвэрлэж байгаа гэр бүлийн бизнесийн үйл ажиллагааг бид энэ удаа дэмжиж ажилласан юм а. Бүгд найрамдах Солонгос улсад баггүй хугацаагаар ажиллаад ирсэн Бат чулуун цацрал туяанаар эх орондоо ирээд Өөдлөн Дэвжих нэртэй компани байгуулжээ. Солонгос дэд чиглэлээр үйл ажиллагаа явуулж байсан үйлдвэрт ажиллаж байсан болохоор монголчуудынхаа хэрэгцээ шаардлагад нийцүүлэн өөрийн гэсэн технологитойч болжээ. Монголчуудын гол хэрэглээ бол мах. Манай улсын нэг хүний махны жилийн хэрэгцээ 80.7 кг байдаг байна. Гэхдээ махыг бид чанж, хуурч, шарж янз бүрээр хэрэглэдэг бол сүүлийн жилүүдэд амталж шарсан махыг хэрэгэлдэг болсон байна. Монголчууд бол бүгд бараг шах уйдэд сорцсон тий. Амтсан тахямах буюу тактуритан тахамах буюу чэйв бүгэн амтсан өхриймах буюу пүлгүүгийн амтсан өхрийн хавирга буюу кальбичим гэдэг одоо яг энэ дөрвөн төрлийн бүтээгтүний монголчууд айгүй ингээд хэрэгэлдэг юм байлээ. Ингээд солонгос ингээд гонзодоор ороод үзэхэд ихэнхэнд ингээд авч идчихдэг яг тийм түгээмэл хэрэглээс орцсон хоол байсан. Амталсан гаха тахиа үхрийн мах. Гэхдээ жэюг бүгийн тактритан бүлгүүгийн кальбичим гэсэн нэрээр нь монголчууд амтахгүй. Амталсан мах үйлдвэрлэн гаргадаг эрх бүхий 3 компани байдгийг нь Өөдлөн Дэвжих компани юм а. Бусад нь гадны хөрөнгө оруулалттай компани манай улсад энэ төрлийн бизнес эрхэлж байна. Гэхдээ шинээр үйл ажиллагаа эхлүүлэхэд бүх зүйл дардсан байгаагүй. Солонгос улсад ажиллаж олсон мөнгөөрөө компанид хөрөнгө оруулалт хийж бүхэл зүйлийг өөрсдөө хийж бүтээсэн байна. Го солонгосоос ирэхэд ерөөсөө гадуур явход ерөөсөө ажлынхаа байсрыг олохгүй тодорхой хүрээнд найз нөхдөөсөө асууж сургалсан ажил төрлийг ер нь олдохгүй юм байлээ тэр үедээ. Тэгээд өөрсдийн гэсэн бизнесийг хийх шийдсэн гэр бүлтэйгээ яриад тэгээд ойлоо гаргаж гадуур дотор бүх юм уд хийсэн л дээ. Тэрний өвчнөд өөрсдийн гэсэн одоо энэ жижиг үйлдвэрийг өөрсдөө бий болгочиход байж энэ. Компани нь бол 2013 оны 8 сарын 22-нд байгуулагдсан. Тэгээ тэрнээс хойш ингээл бүх зөвшөөрөл бичигээр нь дан сар ингэж явсаар байгаа. Яг албан ёсоор 14 оны 12 сарын 30-нд үйл ажиллагаа эрхлэх зөвшөөрөл авсан. Тийм тэгээд яг худалдаанд бол бид нар чинь 2 сараас гаргаж хэлсэн. Анх ингээд манахыг гаргахаас өмнө гаргаж ирсэн газар байсан юм билээ. Тэр газар маань бол оюуны өмчийн патенттай газар байсан. Тэгээд патентныхаа дагуу ингээд одоо манай бүтээгтүүний ингээд өөрөлдгөн таган дураа хийсэн мэсээ тэргээ манайх руу асан тийм хүн гарч ирсэн л та. Тэгээд ингээд нэг дөнгөж худалдаанд гаргаад эхэлснээс ахлаа яг тийм саад бэрхшээлтэй толгорч эхэлсэн. Тэгээд энийхээ дагуу шалгуулдаг газруудаараа шалгуулад ингээд оюуны өмчийн газар бол нэг хэрэглэгч шудраг үйлчлэл хэрэглэгчийн төлөөх газар дээр шалгуулад тэднийхтэй адилхан биш угаасаа бүтээгтүүн гээд угаасаа гараад ирсэн. Махан дээр угаасаа оюуны өмчийн патент олгодгүй юм билээ ер нь. Өдөр тутмын хэрэглэн штэ монголчуудын хувьд. Тэгээ яг сав баглаа бодлон төрөл авч исэн юм билээ л тэ. Тэрийг нь тэгээд мэдхгүй хүмүүс бол тэ энэ ч ихтэй одоо эдний бүтээгтүнийг ингээд уран дураа хийчлээ гэж ч ил ярддаг тэ. Одоо яг энэ дөрвөн төрлийн бүтээгтүнийг жишээ бараг нэр солонгос бол бараг нэр 100га төрлөөр хийч болно юм чи. Янз өрөөр яаж л яаж орчилж хийч болно. Дэл
Дэлхий дээр хамгийн их даяарчлагдсан зүйл бол хоол. Сүүлийн үед монголчууд солонгос хоолыг идэх сонирхол нэмэгцэн. Гэхдээ өндөр үнэтэй ресторанаар үйлчлүүлж мөнгөний урсгалыг гадаадын хөрөнгө оруулагчид алдах биш, дотоодын үйлдвэрлэгчээ дэмжих шаардлага зүй ёсоор гарч байгаа маань. Энэ л зах зээлийг ашиглан Өөдлөн Дэвжих компани зөвхөн монголчуудаа зориулсан бүтээгдэхүүнээ үйлдвэрлэн гаргаж байгаа маань. Их хотын цаг завгүй хэрэглэгчдийн хамгийн ихний сонголт амталж харсан мах. Энэ бүтээгдэхүүнийг 20-30 минут болгоод хэрэглэх боломжтой. Гол нь өндөр үнэтэй солонгос ресторанд нэг хоол авах мөнгөөр 3-4 хүнд хангалттай хүрэлцүүлж амталсан махаар гэрийн нөхцөлд ам чанартай хоол хийх боломжтой юм аа. Одоо сүүлийн залуучууд буюу хүмүүс л энэ л хөнгөн хурдан хоол хийх боддог бас ажил төрөл ихтэй, зарим нь ажил төрөл багтаа гэсэн бэлгийн цаахан мэдгийг бүхсдэг болсон. А тэрний үзэл ерөөсөө 4 хүн 2 хүн гэсэн порцор 3-4 хүний порцор хийж байгаа л да. 500 грамм нь 2 хүнийхаар, нэг хэд нь 3-4 хүн буюу гэр бүлэрээ идэх тийм зөвлөлтөөр хийж байгаа. А солонгос ресторанд идэх юм бол тодорхой хэмжээнд 200 грамм махтай хэтэл ямар хэмжээний мөнгө төрг орох уу? А нэг хэл махтай гэр бүлэрээ бүрэндээс халуун бүрээ идэхэд бас ямар ах бас ондолтой. Тэр үднээс бид нэг хэлээр бол 3-4 хүн буюу нэг гэр бүлийн порцор хийж байгаа. Одоо энэ бүтээгдэхүүнүүд маань хийхэд бас олон төрлийн нэг амтлагчуд өдр юмнууд ордог. Тэр болгон зүгээр нэг айл одоо ингээл нэг төрлийн мах хийхэд ингээл бүх амтлагчуудыг аван гэдэг чинь бас хэцүү шүү дээ тий. Тэгээ тэр үднээсээ жоох ингээл бэлэн ингээл бүтээгдэхүүн ингээл гаргаад ячвал ингээл хүмүүсийн нэг цаг завыг гол нь хэмнэнсэн. Тэрнээс шиг яг ингэ ярих юм бол манай эцэгтэй нар чинь бүгд л хийж чадхаар хоол шүү дээ. Тэгээд тэр болгон заа солонгос ресторанд орж идэх тах шаардлага байхгүй. Тэгээд гэрээ нөхцөл төрснөө хийгээд идэх боломжтой. Очоод бол ерөөсөө шууд билетэн дээр шараал 20 минут нэг шараал тийх бол боломжтой. А тэгээд орж байгаа орцод нь бол ер нь бол химийн нарилттай бүтээгдэхүүн ерөөсөө байдгүй. Дандаа ургамлын гаралтай юм ордог шүү дээ. Долоо хоногор түүхийд материалаа татаж, өөрсдийн технологиор амталж, 7 хоног бүр борлуулалттай хийдэг байна. Дөрвөн төрлийн амталсан мах 500 грамм, 1 кг-аар савлан, давхар савлгаатай худалдаанд гаргаж байгаа нь энэ компани бас нэг давуу тал юм аа. Ахнасаа л энэ нөгөө сав баглаа бодлон тахи анхаарсан. Тэг ингээд давхар савлгаатай бүтээгдэхүүн манах тий. А дээрэс нь бусдаасаа ялгарх юм гэвэл угаасаа технологи бол өөр байгаа. Дөрөв төрлийн бүтээгдэхүүн зах зээл хэлж байгаа. Одоо биднээсээ хийж сурсанаар бол одоо жиг бүгэн буюу гахаа махыг бол монголчууд энэ их хэрэглэдэг. Тахиа мах, дактеритан, үхрийн хавирга буюу халуун ногоотой, халуун ногоог цуун дарсан гэж анаас байгаа л да. Тэр бүгдийг бид өөрсдөө сонгож ийж үхрийн шаарсны хавиргыг бас хийж байгаа. Гол түүхэд материал бол энэ гахаа махыг бол алтан тариа гахаа мах пермэсэн ха цахилж авдаг. А тэгээд энэ амтлагчдыг бол энэ худалдааны төв салбарууд дээр ихэд бүгд байгаа. А тэгтээ технологиор өөрсдөө амтлж ийн бүгдийг худалдаа авахчтай хүргэдэг. Амтыг бол нэг л хэмжээнд барих хэрэгтэй л да. Түүнээс энэ технологи алдагдсан төсөлд энэ амт бол алдагдана. Тэгэхгүй бол нэг технологиор нэг чанартай межээ учир хаач ямар төлөвөөс авсан нэг амттайгаар байж чадна гэдэг л амлах чадтай. Альва үйлдвэрлэлд борлуулалт хамгаас чухал. Өөдлөн Дэвжих компани байгуулагдаад удаагүйч томоохон сүлжээ дэлгүүрүүдээр бүтээгдэхүүнээ нийлүүлдэг болсон байна. За Улаанбаатар хотод бол энэ номингийн бүх салбаруудад байгаа. А гүйд брэндсийн бүх салбаруудад байгаа. А бусад жижиг том маркетуудад дэлгүүрүүд байгаа. Ингэхдээ бол дэлгүүр толтой багсан байна. Өөдлөн Дэвжих компани өдөрт 100 кг бүтээгдэхүүн гаргадаг. 7 хоногт 400-аас 500 кг. Бүтээгдэхүүний хадгалах хугацаа 3 сар байдаг байна. Тэдний бүтээгдэхүүн буцаалт гардаггүй гэхээр энэ төрлийн бизнесийн орон зай байгаа гэдг нь харагдаж байна. Хэрэглэгчдэд хүрч эхлэхин хэрээр амт чанараа хадгалах, эрүүл ахуйн стандарт шаардлагад нийцүүлэн амталсан махан бүтээгдэхүүнээ гаргаж байгаа юм. Хүнсний бүтээгдэхүүний үйлдвэрт ажиллагсад зөрүүлтийн хувц өмсөж, амны халт зайлшгүй зүг ёстой. Бүгд найрамдах солонгос улсад ажиллаж байхдаа олж авсан энэхүү туршлага өөрийн үйлдвэртэй ч нэвтрүүлжээ. А
дандаа наацхан ингээд энэ хувц маань тий Монголд үйлдвэрлэдэггүй байдгүй бид энэ маск хүртэл Монголд байдгүй мэн тэгээд энэ блогныг бид нар бүгдээрээ солонгосоос ингээд авчирулж Ногоо хэрчэгч вакуум савлгааны тоног төхөөрөмжлөө хөдөөж амдалсан мах бэлтгэх нь гар ажиллагаа ихтэй. Ажлын байрандаа их их цагаа өнгөрүүлдэг ч гэсэн өөрсдийн гэсэн бизнестэй болж үндэсний үйлдвэрлэгчдийн игнэнд бичигдэх болсон нь тэдний нэг амжилт юм аа. Эсвэл 24 цаг гэр бүлээр л амьдарч байгаа гэсэн үг шүү дээ. Энд чи ажлаа хийж чинь гэртөө очиж хоёлоо цуг байж чинь бүх ажил төрлийн сайн муу бүгдийг хооронд ярихд бас нэг талаа давуу талтай байдаг л та. Болж өгвөл одоо биологийн цагтад ажиллахыг хичээдэг шүү дээ. Тэгээ өглөө 8-аас орой 8 хүртэл ажиллахыг хичээдэг заяа. Захиалгатаа ингээд нөгөө зарим газрууд ингээд дуусчлаа гэдэг маргааш авъя гэл урд өдрөө дандаа захиалж хилдэг. Тиймэрхүү үед бол шүүн өдр ажиллах тохиолдол байна. Жижиг тун 7 үйлдвэрийн нэгэн адил өнөөдөр түрээсийн байранд үйл ажиллагаа явуулж байна. Борлуулалт нэмэгдэж олонд танигдхын хэрэгээр нэмж ажилтаа авах цаашлаад ажлын байраа өргөтгөх хэрэгтэй болж байгаа юм аа. Тодорхой хэмжээний өөрөнгөсөн хөрөнгө оруулалт буюу байжлын байр нэгдүүлэх хэрэгтэй хүмүүст. А тэгээ бид нэрт өөрсдөө барьт олчих юм бол бидний ажиллах хүчин авах хэрэгтэй болно. Тэр бүгдээ нийгмийн даалмад бүх юм хариуцах гэж нэлээд асуулт гаргах байх л та. Өөрөнгөсөн ажлын байр хэрэгч яалтчгүй нөх хөрөнгөнгөн дээр л ярина шүү дээ тий. Тэгвэл адаглаад ингээ өөрөнгөсөн ажлын байрт бол яг өөрснийхөө ингээ бодол сонснаар ингээ бүх юм ингээ зохицуулаад хийх явуул шүү дээ тий. Гэр бүлийн гишүүд өөрсдөөсөө гадна нэгтлэн борлуулалтын ажилтан гээд гурван хүнийг ажлын байраар хангажээ. Бүгд найрамдах Солонгос улсад хөдөлмөр эрхэлж байсан эрэгтэй төдийгүй монголчуудаа нэгэн шин амтыг мэдрүүлэхийн тулд Солонгос хоолны ресторан байгуулах талаар судалж байгаа юм байна. Энэхүү мөрөөдөл нь биелэлээ олох цаг мөч ойрхон байна. Солонгос юм гонц санаа байгаа. Тэг яг нэг ганцхан хоёрхан төрлийн хоолор та гэсэн гуанз ажиллах санаатай байгаа бас давхар. А нойрын зорилго гэхэд одоо үхрийн хавирга буюу бас үхрийн амтсан махыгаа хоёр махыг гаргах зорилготой л байгаа да. Тэгээ хөдөлмөрчтэй хөргөх өөрсөнгөс амт чанарыг мэдрүүлэх хэрэгтэй гэж байна. Манайхан ч бас нэг юм аа яг нөгөө ингээд солонгос нэрээр ингээд хилээс сурцсан. Одоо докторатаа зүгээр л ингээд болж өгвөл энэ уутандаа ингээд нөгөө Монгол гадаад уу оролцохгүй айгүй хичээсэн. Тэгтэл ингээд нөгөө нэг хүмүүс чи яг ингээд одоо амталсан дахиад авах гэхээр энэ одоо юу юм болоо гэх. Тэгэр нь яа ч ингээд докторатан гэдэг үг ингээд оруулаад ингээд наагаад хэлсэн чи хүмүүс айгүй ингээд хөдөлтөй хаал дээрс өсөж байгаа байхгүй юу тий. Тэг манайх яг ингээд солонгос нэрээр нь хилээс сурцсан юм билээ. Үндэснийхэн үйлдвэрийг дэмжсэн ийм газар ер нь баг байдгүй юм билээ шүү дээ. Үсээ тий. Тэг наацх нь ингээд одоо үндэсний үйлдвэр гэл бүгд ингээд нэг дор ингээд төвлөрсөн ингээд худалдаа мэдэлтэйгээр эргэлдэг ч юм уу тиймэрхүү газар байвал айгүй зүгээр. Тэгэхгүй ингээд бас гадуур ингээд явж аваад хүмүүсээс бас ингээд эдрэг энэ ингээд солонгосууд хийдэг баха эдрэгэд тиймэрхүү юм бас сонсч ирсэн бэ. Тэг ингээд оо бид нар хийд юм аа гэлтэй шүү дээ тий. Тэгээд хүн болгон бас ингээд манайхан чинь иймэрхүү юм ингээд харахаараа гадны л хөрөнгө оролттой эдрэг гэж ойлгодөг юм шиг байлаа. Баялаг бүтээгчдэд дэмжигээд энэ хөтөлбөрийг бүр айгүй сайхан хүлээж авч байгаа юм. Танад орохыг хэвээр амар их хүссэн. Орой олгон ингээд болж өгөл өнгө үцгийг хичээдэг ингээд дугаар алгасгүйгээр. Тийм тэгээд яг үндэсний үйлдвэр ингээд гаргаж ирж байгаа гэдэг чинь айгүй гоё байхгүй тийм. Өөдлөн Дэвжих компани нэр шигээ ирээдүгээ өөдрөгөр төсөлж Монголын зах зээлд өөрийн гэсэн брэнд бүтээгдэхүүн гаргаж тэр хэрээр хамгийн чанартай эрүүл хүнсээр монголчуудынхаа хэрэгцээг хангахыг зорж байна. Юм чин энэ өөдөө тэмүүлэх хүсдэг штэ. Тэр үднээс бид нар гарын алган дээр өөдөө бүр тэмүүлсэн байгаар ингэж өөртөө өөдлөн Дэвжих гэдэг нэрийг бол өгсөн. Тэр бүлгүүнтэйгээ зөвлөсөн бүгдийг яарсан үз нэг бохийн үнээс өөдлөн Дэвжих гэдэг нэрийг бол энэ өгсөн дөө. Тэгээ нөөдлөн Дэвжих компани маань угаасаа яг ингээд нэр шигээ тийм ингээд нөгөө улам ингээд дэшигээ ингээд тэмүүлж тий. Одоо хамгийн гол нь удаан оршин тогтнохын тулд хэрэглэгчтэйгээ итгэлийг алдахгүй чанартай бүтээгдэхүүн гаргаж цаашдаа ингээд үйл ажиллагаа явуулах болно. Хит
бүтээгт рүү үйлдвэрлэж чадаж байна. Харин та үндэсний үйлдвэрлэгчээ хэрхэн дэмждэг вэ? Асуултын хариултыг танд үлдээе. Дараагийн нэвтрүүлгээрээ бид өөр нэгэн салбарт, өөр нэгэн баялагийг бүтээж байгаа үндэсний үйлдвэрлэгчээ дэмжиж ажиллах болно. Өөрхийн үйлдвэрлэлээс үндэсний үйлдвэрлэгч рүү.